Сайн байцгаана уу? Анхил онлайн. За, өнөөдрийнхөө бичлэгээр болохоор би Temu-гээс бараа захиалсан хгүй юу. Тэгээд манай бараа маань ирсэн. Тэгээд одоо бараагаа онгойлгох чинь. Тэгээд би сая нэг бичлэг хийсэн. Тэгээд тэр нь fail дсан. Тэгээд дахиад бичлэг хийж байна. За, эхэлцгээе. Go. За, хамгийн эхнийх нь болохоор одоо яг миний зүүсэн байгаа энэ mic байхгүй юу? Тэгээд би ингээд mic-ээ тохируулчаа тэгээд бичлэг хийж байна. Тэгээд энэ дотор энэ тэгээд би энэ голмын нэг ингээд буцандаа залгацсан байгаа. За, дараагийнх нь энэ болохоор 10-аас 10 зүг. Уус амар гоё. Би сайн нөгөө нэг дуугийн шалгаж үзсэн ч амар гоё юм билээ. Дараагийнх нь болохоор энэ ийм ууцтай. Энэ болохоор гэж байгаа. Энэ болохоор ийм стикер баггүй юу? Хардаа. Курамите стикер. 1 2 3 4 5. My Melody ингээд байгаа. Тэгээд ингээд энэ ингээд амар их юм билээ зөө. Би ингээд нэг доторх нь яг ийм иймийг нь ингээд задлж үзэхгүй юу? Тэгсэн чил ийм байгаа юм да. За. Ийм байгаа юм да. Энэ ингээд 20 ширхтээ. Ийм. Энэ бүр амар залгацсан 10-аас 10. Ер нь амар гоё. Гоё юм байна гэж ойлгосон. Thank you. За. Миний mic ажиллаж байгаа. Тийм. Тэгээд би mic захиалсан. Тэгэхээр гоё болно гэсэн үг. Сонсогч байна. За, энэ 10-аас 10. Дараагийнх нь болохоор ийм бүгж байна. Энэ 34 ширхтээ байсан баха. Тэгээд ийм гоё. Амар гоё. Тэгээд би энийг сууж идсэн. Амар хөөрхөн юм билээ. Нараа. За. За, дараагийнх нь энэ. Энэ болохоор ийм уруул өнгөлөгч байна. Би энд ингээд зургийг оруулаад тавьчихъя зөө. Тэгээд аяа гоё харагдаад байсан. Тэгээд энийг авсан. Энд бүгжинд 7 ноо биш үү? Энд болохоор бас 7 ноо. Яа тэгэл ингээд энэ жоохон хуурай гараадсан байхгүй юу? Тэгэхдээ бас амар гоё өнгөн нь гоё. За, дараагийнх нь. За, дараагийнх нь болохоор энэ бас амар cute зөө. Миний ингээд амар сонирхлыг амар татсан. Яаж cute вэ гэвэл шүү дээ. Cute гинэ. Яаж яаж энэ бүр ингээд үнэхээр cute. Бүр дийлдэшгүй cute. Ингээд харж байгаа бах. Ингээд дотроо ингээд зүрхээ оруулахтай. Тэгээ гинж нь бүр амар нарийнхан амар cute. Миний сонирхлыг энэ татсан, амар татсан. Би ер нь ийм зүүлтүүдэд амар татагдаад байна. Тэгээ дараагийнх нь болохоор юу яа юм. Хүү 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 хүү. Яна энэ орцсон байх. Энэ болохоор ийм амар cute хаастай юм. Энэ болохоор та миний үс ингээд жоохон дэлбэрсэн байна. Миний хоолой бас жоохон цүүцэн байна. Аха. Энэ зүйлтүүдийг ингээд харуулахаас салхуу үрээд байгаа хгүй одоо би ингэ хичээл хийж байгаа. Би хичээл хийж байгаа ингээд бичлэгийг байгаа байхгүй юу. Тэгээ ингээд ийм зүйлтүүд ингээд олон төрлийн зүйлтүүд ингээд байна. 6 төрлийн зүйлт байгаа. Дараагийнх нь болохоор ийм олон төрлийн пирсинг байна. Пирсинг. Одтой пирсинг байна. Загалмайтай пирсинг байна. Энэ ингээд хоёр оруулахтай пирсинг байна. Ингээд буурхинтай пирсинг байна. Энэ ингээд ийм үстэй пирсинг байна. Тэгэл ийм зүрхтэй пирсинг байна. Иймэрхүү пирсинг байна. Тэгээ одоо зүүж харуулъя. Би энэнийг зүүе. Энэ загалмайтай. Энэ энд юм гарч байгаа. Ингэж харагдаж байна. Энэ бол надад амар таалагдсан. Yeah. Гоё шүү. Би микнес 2 шиг гэж хайсан. Ингээд. Дараагийнх нь болохоор энэ тийс байна. Тийс байгаа. Гэтэ би энийг аль хэдийн зүг ингээд утсандаа хийсэн. Энэ бас шилэн наалтайгаа ирд юм билээ. Баялаа. Шилэн наалтыг та нарт харуулъя. Харуулъя. Аа нэ авч байхад шинэ энэ жоохон эмзэг байгаа шүү. Энэ ингээд жоохон эмзэг юм байна. Тэгэхээр зөөлөн тэхгүй. Тэгээд энэ дотор би ингээд зүүцэн байгаа л та кейсээ. Тэгээд энэ дотор ингээд арчдаг юм. Тэгээд зүүцэн кейсээ харуулъя зэ. Айгуу гоё. Энэ ингээд зүүцэн байгаа. Айгуу гоё байгаас тээ. Би энэ чимэглүүдийг өөрөө наасан. Тэгээд энэ ингээд ингээд. За тэг өнөөдрийн бичлэгээр ийм бичлэг байлаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай.